Наран гиттэгэ дуллаахан наадам гиттэгэ хөгтөөшүү наррас сүммэр наадавч намасаа бичигэ гондоорэ харинжт маяако саран гиттэгэ төгрөгшүү сампин гиттэгэ бодлогшүү сарнаагэ яанавч сананас бичигэ гондоорэ харинжт маяако Дээрээ талбнагсан баррын арсан мануутэй багын сэтгэлээр хандгасан хоошны хуучин хонгором харинжт маяако монгон тактин аммандо хматлин барандо мэлмэрүүдэ янавчиг мэндэ байвда оотондо харинжт маяако маш нандин маш одоо их гоё хүмүүсийн хүссэн хүлээж ирсэн магадгүй тийм тоглолтыг энэ хоёр маань зохион байгуулж чадсанаар их онцлогтой байлаа. Тэгээ аймагуудээс ингээд одоо сайхан сэлтгүүдийг шалгаруулад ингээд оролцуулсан явдаг. Үнэхээр гайхалтай байна. Тэгээ энэ хоёртаа бүр дахин баярлаж байгаагаа хэлж байна. Би анх удаа энэ тайзан дээрээс дарахад дуу дууллаа. Энэ хоёр сайхан одоо дуучныхаа буйнаар. Тэгээ цаашдаа ер нь дарахад дуугаа одоо яг тэр нутгийн аялал галигаар нь дуулж одоо сайхан явъя гэж боддог. Энэ бол миний хувьд бол бас маш сайхан тийм миний бяцхан мөрөөдөл биелж байгаа. Тэгээд алтан жаргал ахтаага бүждмаа дууг дахин бас Монгол бүхэн өргөнд ирсэн бүх үзэгчтэй хамтран дууллаа. Тэгээд маш их баярлалаа гэж хэлье. Маш их баярлж байна. 21 аймгийн театруудын дундх ийм сайхан одоо төслийг хэрэгжүүлж тэ бусад одоо аймагуд театрт ийм сайхан дуучин байдаг шүү гэдэг энэ гоё дуучдыг гаргаж ирсэнд маш их талархаж байна. Орон нутгийн одоо дуучдыг ард түмэнд бас аядуугаа өргөхийн сайхан зөвшөөнийг олгож энэхүү сайхан тоглолтод бас оролцуулсанд маш их баярлалаа. Уралдаандаа төрүүлээд шагналаа сайн гардаж авлаа бас сэтгэл өнөхөр өндөр байна. Маш их баярлалаа. Хоёр уран бүтээлчтэй цаашдын уран бүтээл нь өндөр амжилтыг хүсье. 21 аймгийн аялын тоглолт хийгээд тэр тус маань шилээвэр гэсэн уран бүтээлчдийг өрн оролцуулж бас Улаанбаатар хотод алс гол баян үйлгий дорнод тэгээд хоймын нутаг сэлэнг аймаг хөвсгөлөөс ингээд уран бүтээлчдийг өрн оролцуулж байгаа маш онцлог байлаа. Өсвийн эрдэнэ орон гэдэг ийм гоё төслийг тоглолтыг ингэж зохион байгуулж бүх аймагуудаар аялын тоглолт хийж бусад уран бүтээлчдийг дэмжиж ингэж явж байгаа алтан жаргал ах болон цэцгэлэн нэгшээ маш их баярлалаа. Монгол түмнийг одоо бөхгүйгээр моригүйгээр морин хуургүйгээр төсөөлдөггүй. Яг өнөөдөр бид нараа одоо бэлэгдэлтэй энэ сайхан бүхэн өргөөнд бүх нутаг нутгийн дуучид цугларч те Монгол ардын дууг дуулж, казак түмний дууг дуулж, дархад ардын дууг дуулж одоо үндэстэн ясны бүхий л одоо дуунууд сая их шиглэлээ. Цэцгэр маш их өндөр байна. Duru
маш гоё энэ хоёрын тоглолтыг гэсэн ята хүлээсэн юм үзэгчид байна. Үнэхээр гайхалтай 21 аймгаараа тойрон тоглолт хийгээд ядарч цоцохгүй дахиад ирээд бүхий өргөг дүүргээд үзэгчид бол бүр маш сайхан хүлээж авч байна. Ялангуяа би энэ тоглолтод юу хэлэх гэж байна гэхээр Бац цэглэн маань маш их тийм ярил хайгуулж одоо уран бүтээлд маш юм шундаг юм уран бүтээлч юм байна гэж би өөрөө хувийн зүгээс тэгж дүгнэдэг. Альваад дандаа шинийг хайж, сэдэж, ямар ардын дуг яаж одоо нийцүүлж хөгжимдөхөө энэ тал дээр бас ур ухаанаа айгүй одоо шингээж ажилтдаг юм болоо гэж би боддог. Тэгээд тэр утгаараа алтай ядахтай, буган ядахын чуулгатай ингэж одоо үлэмжийн чанарыгаа хуучин хэв маягаар нь, хуучин ая дангаар нь ингээд тоглоё, дуулъя гэдэг өөрөө энэ хөгжмөө ихшгэлүүлээд үнэхээр ганган байгаа үстэй. Ямар ч үзэсгэлэнтэй тэр үзэсгэлэнтэй өхөн үлэмжийн чанарыг энэ сайхан тэнгэрийн хөгжмийг тоглоод дуулна гэдэг бол бас гайхамшиг юм аа. Энэ хөгжим яадаг гэж нэг тийм аавралтай заяа. Ингээд хүнийг ингээд шууд юм одоо хүмүүс нэг хоосон чанар гэдээ яриад байдаг шүү дээ. Яг тийм ааврын ертөнцид оруулаад маш тийм төвлөрөл үүсгдэг. Тухайн одоо санаж бодож исэн ч юм уу яаж сандарсан яг тэнгэр тархинд бодлыг бэлддэг штеп. Тэрхүү бодлуудыг ор үндэсгүй алга болгодог юм шиг санагдсан. Надад ирсэн мэдрэмж бол энэ байсан. Асан жаргал манай Бац цэглэгийн тоглолт ер нь жид бодон гоё болдог. Тэгээ энэ жид бүр гоё. Яг чи нөгөө хавьяа жүжигчин гэдэг ихэнх цадыг авснаас хойш одоо анхны одоо хийж байгаа тоглолт цад тагж бяр гэдэг шиг өнөөдөр чаваараа үнхээр багтдаг. Тэгээд өнөөдрийн тоглолтын онцлог бол 21 аймгийн орон нутгатаа тий амжилттай тууштай ажиллаж байгаа сайхан залуу уран бүтээлч бүжигчдийг дэмжиж бас тодорхой хэмжээгээр Монголын ард түмэнд таниулаад тэгээд өнөөдөр энэ Улаанбаатарт хийж байгаа гала тоглолтын дээр тэр сайхан уран бүтээлчтэй урьж оролцуулж байгаагаараа онцлог гэж сайхан байлаа. Зогсолтгүй үнэхээр байнгын одоо хөдөлмөрлөж идэг энэ хоёр залуугаараа бас хийж байна. Сайхан багш нарын нэр авдрыг өндөр дөрвөж салдаршуулж байгаа энэ сайхан залуучуудаа одоо дахин баяр хүргэж байгаа хэмжилтийг хүсье да. Тоглолт маш сайхан боллоо. Амжилтаар дүүрэн сайхан боллоо. Орон нутгийн бүх шилдэг уран бүтээлчд маань ирж оролцлоо. Бидний одоо хүссэн хүсэл зарсан зорилго маань бол 100% сайхан биеллээ. Эх орноороо тойрсны буян зай маш гоё дэлгэрлээ гэж бодож байна. Ингээд 9 эрдэнэ орны нийт багийн хамт олондоо гүн талархал хэлье. 9 эрдэнэ орон Монгол бүхэн өргөөнд хөлсөлийн маань тоглолт үнэхээр гайхалтай сайхан боллоо. Эрхэм үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Баярлалаа. Бүр үстэй өтг орны онцлогийг харуулсан уран бүтээлүүдийг энэ ард түмэндээ Улаанбаатарын үзэгчдийн ордонд хүргэх хамгийн сайхан байлаа. Хамгийн гоё хэсэг гэвэл тэрийг нэрлэмээр байна. Яг үнэн. Нутаг нутагтаа өөрийнхөө соёлыг түгэж байгаа. Нутаг нутагтаа ардын дуугарынхаа нүүдэлчин өв соёлыг түгэж байгаа. Эрхэм сайхан уран бүтээлчдтэй цааш тахны уран бүтээл өндрөөс өндөр амжилтыг хүсье. Та бүхэн одоо энэ байгаа учраас Монгол их орн минь монголоор байгаа юм шүү гэдгийг дахин хэлмээр байна. Энэ сайхан өв соёлыг тэдэн үлдээсэн өвөг дээдстэй ижээ одоо эмээ өвөө нартаа туйлын их баярлалаа.